нэг юм үндэсний тогтолцоог одоо бий болгохт бол Монгол банк одоо оройлон мандал оролцох ёстой гэж би ойлгож байна. Тэгвч тэр лав хүсрэн ерөнхийлөгчийн банк орон дээр өгж байгаа хариулт дээр хариултаас харахад би буруу ойлгоггүй бол Монгол банк ер нь ипотекийнхээ энэ зээлийн хөтөлбөрөөс гарах гэдэг юм шиг тийм хариулт өгөөд байгаа байхгүй юу? Би бол энэ бол буруу гэж бодож байгаа. За тэгэхээр одоо бол үндсэндээ бол жилд 20 мянган айлын орон сууцууд нээ одоо борлогдож байгаа. За эндээс нэг 3-ны 1 нь арилжааны ипотектэй. 3-ны 1 нь одоо манай зээлийн 6-8% ипотектэй. 3-ны 1 нь 30% төлчөөд байхад одоо ипотекийнхээ нэг очрт үлдчихэж байгаа. 2-3 жил очр хүлээж байгаа нэг ийм иргэд байна. За тийм учраас бид нар энэ ипотекийн зээлийн одоо хүрт хэмжээг нэгдүгээрт нэмэх, хоёрдугаар зорилт бүрдүүлэг борилт төлөвлөгөө одоо хандуулахад зайлшгүй одоо энэ мөнгөний бодлого бол би гол өөр горилттай байх хэрэгтэй, гол механизм байх хэрэгтэй гэж би ойлгоод байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр 25 оны одоо мөнгөний бодлого дээр тусгаж байгаа гол одоо зүйлүүд чи яг юу юм байна вэ гэдэг асуулт нэгдүгээрт. За хоёрдугаар асуудал бол энэ зээлийн үүг бууруулах тухай асуудал бид нэг олон жил ярьж байгаа юм. Бид нар нэг асуулт асуудаг, та бүхэн яг л эргээд нэг юм стандарт нэг тал эвэнгийн үлгэр гэдэг шиг нэг ийм хариулт өгөөд сурцсан. За тэгэхээр их хурлын дарга бол Монгол банкн дээр очиж ажиллахад хэд хэдэн ийм зээлийн хүү бууруулах юм боломжуудыг олж харсан байна лээ. Боломжуудыг энэ та нарын байгуулж байгаа эрсдлийн сан гэх асуудал. За дахиад дээрэс нь энэ гадаадаас одоо орон сууцны Монголын орон сууцны ипотекийн одоо корпорац ингээ доллар оруулж ирэхэд орон сууцныхаа нэг ипотекийн зээлийн хүүгээ бууруулах бодлого нь бидэрт нэгдүгээр зорилго байх хэвээр. А тэгэхээр та бүхэн одоо ингээд энэ орж ирж байгаа долларуудыг нөгөө Монгол төгрөглөө шилжүүлэх swap ханшууд чинь 4% зардал гаргадаг юм байна. Зардал авдаг юм байна та бүхэн. Мөнгө хүлж ийнэ гэсэн үг байхгүй нэг талаар. Тэр иймэрхүү байдлаар одоо ингээд нэг юм бид нар нэг бүтээлчээр энэ зээлийн хүүг бууруулах энэ асуудал дээр Монгол банк одоо нэлээд тийм одоо явж байгаа тэр механизмсаа нэг жахан өөрөөр одоо харах ийм хэрэгцээ шаардлага бол би байна уу гэж харж байгаа. Ийм боломж байна гэж би харж байгаа. Тэр яг энэ чиглэлээр одоо яг Монгол банкны одоо 25 онд мөнгөний бодлого дээр барих бодлогууд нь өнөөдөр яг юу байх юм бэ? Зээлийн хүүг буурах боломж байна шүү дээ. Байна. А тэгэхээр зээлийн хүүг бууруулахад ингээд макро эдийн засгийн үзүүлэлтүүд чухал. А тэгтээ ийм ерөнхий байдлаар бид нар асуугаад ерөнхий байдлаар та бүхэн биднийг нэг юм мулгцсан байгаа хариулт өгөөд ингээд сумааргүй байна. Сумааргүй байна. Энд дээр тодорхой шийдлүүд, бодлогын шийдлүүд байгаа гэж би харж байгаа. Тэр энэ чиглэлээр та нэг ард иргэдтэй маш тодорхой өөрөнгө хэлэхгүй бид нарыг ингэж харж байна. Шийдлээ яг ингэж харж байна. Энэ шийдлийг хийхэд эргэцүү магадгүй тодорхой зохицуултууд шаардлагатай байж магадгүй. Энэ эргэцүү зохицуултууд нэг ямар зохицуултууд байх ёстой гэж та бүхэн харж байгаа. Энийг надад маш нэг тодорхой одоо хэлж хариулж өгөөч гэж би хүсэж байна. За хариулт өгье. Ажлын хэсгийн 4-р микрофон. Монголын лавсруу. А 6-р микрофон. За их хамгийн гүшүүний асуултанд хариулъя. Тэгээ энэ 2019 онд банкны тухай хувьд орсон, төв банкны тухай хувьд орсон өөрчлөлтөөр Монгол банкийг тухайсан иргэн аж ахуй нэгж одоо тухайсан салбарт ингэж зээл гарах ийм үйл ажиллагаа эрхлэхийг бол хориглосон байгаа. За тэр утгаараа 2013 оноос хэрэгжүүлж ирсэн ипотекийн хөтөлбөрийг бол Монгол банк бол хууль зүйн эрх зүйн хувьд бол хэрэгжүүлэх боломжгүй болсон. За тэгээ 2020 онд ковид цар тахалтай холбоотойгоор ковидын юм төр хууль гарч ирээд за энэгээрээ бол Монгол банкийг ипотекийн зээл олгоод яваа гэд ингээд явж байгаа. За тэгээ өнгөрсөн онд улсын хурлаас баталсан төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэлийн тогтоол дотор засгийн газар шилжүүлэлтлээ энэ ипотекийн хөтөлбөрийг Монгол банк ингээд үргэлжлүүлээ гэдгээр ингээд өнөөдөр ингээд үргэлжлүүлээ явж байна. 1.2 их найдын зээлийг энэ онд ингээд гаргахаар ингээд төлөөлөлөд явж байгаа. Тэгээд үндэсний орон сууцны орон сууцчлалтын тухай хууль гараад үндэсний орон сууцны корпорац байгуулагдах юм бол энэ хөтөлбөр өөрөө шилжих гэж байна. Монгол банк үйл ажиллагаанаас бүрэн гарах тухай асуудал биш. Монгол банк бол одоо оролцоод нэгэн төрийн Монгол банкны их үүсвэр өөрөө эргэлтийн сан болоод ингэ явж байгаа учраас бол мэдээж оролцоод явна. Банк хоорондынх нь энэ хяналтыг хийгээд явна. Энэ бүх ажил бол хийгээд явах. А зөвхөн Монгол банк өнөөдөр өөрөө энийг ганц мөнгө гаргаад явдаг байгуулга биш болох л тэр л асуудал. Тэгэхээр энэ бол ерөөсөө Монгол банк гарах тухай асуудал биш. А илүү ярина
зах зээлийнхэн тогтолцоон шилжсэн зөв хэлбэр рүү орох тал руу л энэ шилжилт явагдах юм аа л. За зээлийн хүүтэй холбоотой асуудал дээр яг Монгол банк бол зээлийн хүүний одоо зээлийн хүү ямар юмнаас бүтэж байна, энэ хүү байгаагийн одоо өндөр байгаагийн шалтгаан юу байна гэдээ судалгаагаа танилцуулж байсан. За 60% нь бол зээлийн хүүний бүтцийн 60% нь бол их үсрийн хүү буюу одоо хадгаламжийн хүү байгаа. За өнөөдөр бол зээлийн дундч хүү бол банкны системээр 17%, хадгаламжийн хүүний дундч нь 11.5% юм байна. Тэгэхээр бол мэдээж ихний хэлцэнд бол их үсрийн хүү бурж иж зээлийн хүү буурах нөхцөл бүрдэнэ. За дараагийн нэг том хэсэг нь бол одоо эрсдлийн сан буюу банкн дээр байгаа муу зээл, найдваргүй зээлийг одоо барагдуулж одоо шийдвэрлж байгаа байдал байгаа. Тэгэхээр иргэний хууль дээр одоо барьцаа өрөнгийг шилжүүлэхдээ заавал шүүхийн шийдвэрийн дагуу шилжүүлдэг гэдэг ийм зохицуулттай. За тэр утгаараа бол өнөөдөр банкн дээр бол байгаа муу зээлүүдийн дийлэн хэсэг нь бол шүүхтэр 5-аас 7 жил болдог. За энэ хүрээндээ бол зээлийн иргэн төлөлдч орж ирдгүү, зээлийн хүүч орж ирдгүү. За дээр нь барьцаа өрөнгөн ч гэсэн эдийн засгийн эргэлтэнд ордог учраас энэ өөрөө эргээд банкны зардлыг нэмэгдүүлдэг юм шалтгаан болдог. За нөгөө хоёр бүтцэн бол банкны өөрийнх нь урсгал зардал буюу цалин, одоо энэ гэрэл цахилгааны үнэч гэдэг юм ингээд явж байгаа. За нэг өшөөний хэсэг нь бол одоо дижитал буюу цахим хувьсгал зориулж гараж байгаа нэлийн томоохон хөрөнгө оруулалтууд нь эзэлдэй. Тэгэхээр бол өчтөрийн эдийн засгийн банк орооны хурал дээр Батчугар гишүүн асууж За энэ камглан гишүүн тодруулж асууя. Гэхдээ лавсрын ерөнхийлөгч яг ийм байгаад байгаа байхгүй юу? Тавал нэг яг өгдөгл хариултаа л өгч. Зээлийн хүүг бууруулахад одоо шинэ та сая яриад байж тээ. Нийт нэг зардал нь бол мэдээж мөнгөний их үсрийн зардал байгаа тэрийг ойлгож байгаа 60 он мөнгөний их үс. За одоо иргэн талаас ингээд харахаар ипотекийн зээл авцсан байж байгаа энэ иргэдэд чинь сардын иргэн төлөлт нэг 500-аас нэг 800 мянган төгрөгийн сарын иргэн төлөлт хийж байгаа иргэдэд чинь. Тэгэхээр иргэн төлөлтийн чинь бараг 80-90% дандаа зээлийн үндсэн зээл нь төлөгддөггүй, дандаа зээлийн хүүнүүд байгаа. Зээлийн хүүнүүд. Тэгэхээр бид нэр иргэдтэй ийм байдлаар одоо үндсэн зээлийнх нь зээл нь барагдгүй мөртлөө дандаа зээлийнх нь хүүг ингээд төлөөд өгдөг нэг ийм хэлбэр. Одоо шинэ юу гэдэг нь 80-аас нэг 150 сая төгрөг нэг одоо ипотекийн зээл авсан хүн чинь буцаад 300-аас 400 сая төгрөг нэл төлж штэ бодтойгоор. Тэгээ тэр үндсэн тэр нөгөө нэг яг энэ үндсэн зээл нь төлөгддөггүй хүүгийн бууруулах тэр чиглэлөө яг бид нар бодтой ямар алхмууд хийх юм бэ? За гүйцэж хариулъя. Лавсрын ерөнхийлөгч 6 дугаар микро. За энэ хамгийн гүшүүний асуулт тодруулаад тий яг би сая юу ерөхийн нөгөө банкны солиод зээлийн бүтээгдэхүүнийг ярьсан. Саяны яг тухайлан ипотекийн зээл дээр бол одоо хөнгөлөлтөө 6% зээл явж байгаа. Тэгээ энэ 30 жилийн хугацаанд тэнцүү хуваарьар төлнө гэдэг энэ одоо бүтээгдэхүүнийх нь онцлог байгаа даа. Тэгэхээр тэр онцлог нь бол өөрө тэр зээл нь өндөр төлөөд хүү өндөр төлж байгаа даа асуудал биш. Угаасаа л 30 жилээр 6% бодоод нэг дүн гаргаад тэр дүнгээ 10% одоо 10 сарын жилдээ 12 сар 30 жилийн хугацаанд нь ингээд 180-аар ингээд хуваагаад үзэхлээр нэг л дүн байгаа даа. Тэгэхээр яг тэр хүлээж авж байгаа тогтмол дүнгээ хэдэн хувийн үндсэн өрийнхөөс нь хасж гэн хэдэн хувийн зээлийн үндэнд судах чинь гэдэг л ялгаа байгаа даа. Тэгэхээр 30 жилийн хугацаанд ижилхэн дүн явж байгаа учраас энэ бол оны одоо хугацааныхаа эцэст бол яг л адилхан ялгаа багхгүй. Угаасаа л бүтсэн өөрөө хоёр юм нийл ижилхэн нийлбэр учраас. Ахиж тодруулах юм уу? За.